Манай компани ер нь 95% дээр лолон маа. Бүгд биш. Баа бүгд тийм бол юм байна. За гурав дахь нь болохоор өөрөө зарж чадна гэж. Нэг тавыг хэллээ аа цаа хэлээ. Нэг тэр нөхрийг олсон. За өөрөө зарж чадна. Өөрөө нөхдүүд бас байна гинэ манай. 47% нь бол яг сэтгэл хөдлөл тэр өөрөө байдлыг хэрийн төвшөнд нь байлгадаг. 52% нь ерөөсөө л ийм амар өөрөө нөхдүүд шүү. Хит өөрөө нөхдүүд. Тэр нөхдүүд нь яадаг вэ гэхээр бусдын үлээнд амархан ордог. Тэгээ зөрчилдөө магадан гарахаар их дайчин болж хөвлөлээ тийм ээ. Тэгээд хол шахтай жижиг зүйлээс болж гэсэн юм хямардаг тийм хүмүүс байна гинэ. За дөрөвт нь болохоор сурталчилгаанхаа буюу батлан харуулагч зам чанартай нөхдүүд гэсэн чинь 57% хэвийн дараа 42% хит өндөр илэрсэн юм. Энэ нь яадаг вэ гэсэн чинь хамт олонныхоо дунд дасан зохицох чадвар сайтай, манлайлагч байх дуртай, их мэдээлэл сайшаал урамшуулыг дээгүүр тавьдаг, өөрийгөө дүүлгэх, юм оролцох хандлагатай тийм нөхдүүд байдаг байна. Манай компани 47% юм. За тэгээд ер нь энэ хэв шинжүүдээс нэг хүн 2-3 ингээд хэв шинж давхар илэрч болно гэдэг заахгүй. Тэгээ бид нар бас бидний ер нь иймэрхүү зам чанар манай компани байх нэ мэдлэг. Тэгээд энэний дагуу зөвлөмжийн дагуу бид нар төгссөн хэдэн зөвлөмж өгсөн сургалтын дагуу тэрний дагуу саяны одоо нөгөө нэг юу гэсэн чинь керамик сургалт юу бүтээл хийдэг. Тэр сургалтыг бас энэний хүрээнд хамт олонныг уур амьсгалыг гоё болгох юм гэдэг судалж байгаа тэр сургалтыг бас өгсөн, авахыг зорьсон. За манайх юу яа гэм бэ нэ өдөрт манай компани 1-2 удаа буюу 10 орчим килограмм луг хаягдлаа юм байна. Тэрнээс 3-1 цаасны хог хаягдл юм. Тэгээ цаасны хог хаягдл 0-ын цаас 0-ын хог цаас тэгээд энд байдаг цаас бичгийн цаасны хаягдлаар гарна. Тэгэхээр бүгдээ цаасны хог хаягдлыг багасгахад анхаарал ноорог цаас хэрэглэж хөвшицгээе. Тэгээд ноорог цаас миний тэр сургуулийн дээдлийн сургуулинд ноорог цаас аягүй их байдаг. Тэндээс аваад юмаа төсөл хөслөж хийж байгаарэ. Тэгээд манай үйлчлэгч хичээс бас гаргасан санал дээр кранфлоу юусэн манайхан кофений шаар хийгээд болох хэрэгтэй байна. Цэцгийн шороо хийгээд болох хэрэгтэй байна гэдэг. Тэгээд нойлынхаа цаасыг өгийн савн дотроо хайчихгүй зургаар л ингээд газар хайчдаг юм. Газар ингээд бас хайчдаг юм даа. Ойлгох хэрэгтэй байхгүй жаа муха доромжлол шти юм тийм үстэй чинь шууд яа гэж юм тийм. Тэрний одоо нэг аваад хогийн савндаас хийчихдэг байя. Тэгээ одоо энэ нойл тэгэхээр карантинд нэртэн шиш хийсэн юм гэж аахгүй. Өчигдөөс хойш ус орохгүйсэн чинь бас тийж болохгүй шүү дээ тэр чинь тийм. Энийг анхаараарай. За тэгээд манай компанид 10 орчим ажилтан тамхи татдаг хүмүүс байна. 10 орчим хүн тамхи татдаг юм байна. За тэдний өдөр дунджаар 6 удаа тамхи татдаг гэж бодвол нэг татахтаа 10 минут зарцуулдаг гэж бодвол нэг цагийн хугацааг тэд нар маань цалинтай тамхи татдаг. Тэгэхээр яг тэд маань тэр нөгөө тамхины зэг дээрээ компани ажилтнуудын төлөө гэсэн олон зөв зүйлээ сайн шийдвэрийг гаргадаг гэж бид найддаг. Тэгэхээр та нар маань бас эрүүл мэндэ бодоод энэ ондоо тамхиа багасгаарай гэж хэлж байна. За тэгээд хоёр зарын юм байгаа. Нэг нь болохоор одоо нөгөө нэгдүгээр үйлчлэгийн тайлангуудаа бүгдээрээ эх 7 хоногийн 3 дахь өдөр гэхэд бүх ажилтнууд өгвөл 5 дахь гэхэд газрууд тайлангаа нэгтгэж өгөөрэй. За хоёрт нь болохоор 4 сарын 1-нд нөгөө нэг онооны уралдаан зохион байгуулалт гэж ярьж байгаа. Нэг хүн 3 онгоогоор оролцсон. Тэгээ гоё шагналтай. Тэгээд зөвхөн нэг хүн тийм 3 онгоогоор бүгд оролцох нээлттэй шүү. За бас нэг нөгөө нэг цагаан сарын хийдүүрээ ярьж исэн яасан. Одоо нөгөө юу яаж байгаа юм? Чи бүр зүрчиж ийм хүснэг гаргаад энэ нөгөө нэг сарын тийм челленж гэх юм уу та нэг сарын тийм аян өрнүүлээ гэж сайн дураараа оролцож болно. За энд нь нөгөө нэг гэж нэг юу архигүй сахаргүй энэ болохоор 5000 алхалт хийх өдөрт. Тэгээд тэрнийг өдрөөр нь шууд ингэж явчихна. Одоо 23-наас нэгтгэс эхлэх гэхээр арх угаагүй бол нэмэлт тавиад, сахар нэмэлт бол нэмэлт тавиад 5000 алхсан бол нэмэлт тавьчих гэсэн.
Тэгээд чеклж өөрийгөө гэхдээ хуурахгүйгээр өөрийгөө л хянаж тэрнээс одоо бид нар бие биенээ хянах боломжгүй шүү дээ. Тэгэхээр өөрийгөө хуурахгүй чеклж аваад сарын эцэст хин ингээд үр дүн гаргасан байна. Яг чим ингээ авчаар үзэж болно шүү дээ. Яг хөө тэгэхээр жоохон Сахарт нэ харин яг хөө би бол гурил удаа чинь сахарт орж юм лээ шүү. Гэтэ гурил удаагаар хайчих. Хэдүүлээ ажил дээр идэх нөгөө тоог чихэр чимээс юу байдгийг сахартаа кофе мофе шоколад хэлэхгүйгээр энд оролцсон юм. Тэгээд идэхээс ихэнх хүртэл та нар нэг хүртэл сайн бодjоод ороорой. Тэг сэтгэл хөдлөөр ороо. Тэгээд бас эцэст нь хэдүүлээ би ингээ урамшуулж болно шүү дээ. Энийг хэдүүлээ тэгээд ажил хийх болно. Ихний хаалгаар Дөрөв энэ 3 сар шахны баяр болно. Юу вэ? 3 сар. 3 сараас 4 сарын 19 баяр болно. Зайдэ наурын баяр өгч юм байна. Наурын читэл их тоо. Манай хэцүү байхгүй юм чи тэгээд юм. Гэхдээ баяр шүү. Гомдсон шүү. Нарны баяр. За ингээд мэдээлэл дууссан. Цөөх нэг аваад